Байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр энэ сургууль сургаж байгаа оюутан хүүхдүүдээ сургаж байгаа эцэг их энэ хүүхдүүдийг мэргэжлийг эзэмшүүлэхэд хамгийн их дэмжлэг үзүүлсэн багш бид нарын хүсэн хүлээсэн бакалаврын зэрэг болох боловсролын дээд боловсролын зэрэг болох диплом гардуулах ёслол маань эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд энэ албан ёсны үйл ажиллагааг нэнэ хэмээн гэж Монгол Улсын консерваторийн захирал доктор дээд профессор Шарцран багшигаа гэж байна. Юуны өмнө сургуулийнхаа концертын танхимд ёслолынхаа хувцсыг өмссөн, үүндээ цогтой, нүдэндээ галтай цугларсан сайхан залуучуудаа та бүхнийхээ эцэг их тань жил одоо бүх ойр дотны хүмүүст баяр хүргье. Өнөөдөр бол та бидний хувьд бол амьдралын нэгэн ийм сонирхолтой бас нэг чухал ийм өдөр. Тэгээ энэ өдрийг хүртэл та бүхэн маань одоо эрдэмтэн багш нарынхаа гараас хөтөлж тэднийхээ эрдмийг сурж, тийм ээ, одоо ирээдүйд Монгол орныхоо өнцөг болон бүрт мөн дэлхийн олон олон газар очиж хөгжим тоглож, дуугаа дуулж, өөрийнхөө одоо хөгж зохиосон бүтээлүүдээ ихшиглүүлж ингэж явах энэ сайхан гараан дээр ирсэн байна. Тэгээд Монгол Улсын консерватори одоо гол 23 жилийн өмнө хамгийн анхны одоо бакалаврын эсэлтүүдийг авч ирсэн. Тэгээд өнөөдөр бол манай сургууль маань улсдаа бараг одоо 200 гаруй ийм дээд мэргэжлийн одоо мэргэжилтэн нарыг бэлтгэж Монголын мэргэжлийн бүх урлагийн байгууллагуудад одоо түгээж сургуулийнхаа нэрийг өндөрт хүргэж та бүхнийхээ ачаар энэ эрдэмтэн багш нарын маань ачаар Монголын мэргэжлийн урлаг өнөөдөр өндөр одоо зэрэгтэй явж байгаа. Тэгээ үүнд бол бид нар сургуулаараа маш их бахархаж байдаг. Тэгээд өнөөдрийн энэ баярт өдрийг энэ хуваалцаж та бүхэндээ одоо хамгийн сайн сайхан бүхнийг хүсээд цаашдаа улам их уран бүтээл хийж мөн одоо мастер, докторийн түвшинд суралцаж сургуультайгаа үргэлж холбоотой байж Монгол Улсын консерваторийн төгсөгчдийн одоо энэ гол үйл ажиллагааг чиглүүлэх, тийм ээ, удирдах ийм сайхан залуучууд байгаа гэж бодож байна. Тэгээд энэ олон сайхан залуучуудыг эрдэмтэн одоо эрдмээ өглөөлөн сурган хүмүүжүүлсэн бүх багш нартаа юуны өмнө мөн одоо том баяр хүргэхийг хүсэж байна. Концертмейстер багш нартаа бас баярлалаа. Оркестрийн удирдагчдаа баярлалаа. Бүх багш нартаа баярлж байна. Тэгээд эцэг эхчүүд нь мөн өнөөдрийн сайхан өдрийн баярын мэндийг хүргье.